Өнөөдөр миний баярын өдөр үеийн найзууд маань манайд цугларлаа. На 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 на. Өнөөдөр миний төрсөн өдөр өө. За, ингээд эмээ дээрээ ирээд төрсөн өдрөө тэмдэглэхээр Улаанбаатар хотоос ач хүн эмээ дээрээ ирж төрсөн өдрөө тэмдэглээд өнөр гэр бүлийнхэн бүгдээрээ цуглараад ингээд ачгүй эмээгийн ач хүүгийн төрсөн өдрийг тэмдэглэж байна. За, ээж маань одоо 9 хүүхэдтэйг та бүхэн бас зарим хүмүүс мэдж байгаа. За, энэ 9 хүүхдүүдийн хамгийн одоо бага 3 хүүхэд нь ингээд хүүхдүүдээ ач зээ нараа, за ач зээ нар ч байхгүй дандаа ач нараа дагуулж ирээд ингээд төрсөн өдрөө тэмдэглэж байна. За, өнөр гэр бүл байгаа зү. За, манай ах байж байна. За, миний дээд талын ах байж байна. Тэрний дээд талын ах буюу одоо ээжийн 9 хүүхдийн хамгийн одоо бага 3 хүүгийнх нь дандаа хүүхдүүд байгаа шүү. Тэгээ энэ бол дандаа ингээд эмээгийн ач хүүхдүүд ингээд ирчихсэн одоо төрсөн өдрөө тэмдэглээд гоё хамтдаа бялуугаа зоглоод хөгжилдөөд тоглоод бялуугаа идээд ингээд маш гоё нэг оройг хөгжилтэй дурсамжтай өнгөрөөлөө. За, эмээ маань энэний дараа бас манай хамаатан бас ахан дүүс ирсэн байгаа. Тэр хүмүүстэй бас хөзөр тоглоод энэ оройг маш гоё хөгжилтэй өнгөрөөж байна.